Мэт хана сонсогчдоо дотоод дохио подкастын 10 дахь дугаарт тавцаа морил би юмдраа байна. За өмнөх дугаараас хойш сониогтэй. Сэтгэл судлалаараа суралцахаар сургалт авсан байгаа. 9 сараас эхэллээ мана эхэлсэн сэтгэл судлал гэдэг мөрөгчлэр мастерэн зэрэг авахар суралцж байна. Аа ингээд мөрөгчлийн сургалтанд суралцж байгаа болохоор та нарт ярих ярай маа ч гэсэн өшөө чанартай болох гэж найдаж байгаа хичээлтэй нэлээд завгүй болсон. Тэмбөө. Энэ дагийн дугаар маа нэлээд ороотаж гарч ийн ер нь цааш тас яг сарт нэг дугаар гарана гэдэгт бас аюу хэцүү болчиход байна. Тэм болохоор сарт нэг гэж амлахаа боллоо. За өнөөдрийн дугаарны маа нэр сүнс гэж юу вэ гэдэг нэртэй байгаа м энэ трэнд дугаар бас дугаар 2 3 тань нэлээ холбогддож байгаа. Тийм болохоор дугаар 2 3-ыг сонсоогүй энэ сонсож байгаа хүмүүсээ бүр эхлээд тэр дугааруудыг сонсцоо тэгээд маша ирээрээ. Тэгэхгүй бол өнөөдөр ярих юмнуудыг бас яг бүрэн бүрэн сайн ойлгож чадахгүй яриа ингээд техникийн чадвар өнгөрөөл явчихмагдгүй. Яг бүдэнгийн сайн ойлгох юм тул зөв ер нь 2 3-ыг сонсцоо энэ нь сонсор гэж зөвлөмөр ээ. За тэгээд дугарын эхний хэсэгт болохоор ер нь сүнсний талаар эртний грекийн философууд юу гэж үздсэн бэ гэдэг талаар ярина. Тэгээд нэгэн төгсгөл хэсэгт нь орчин үеийн сэтгэл судлалын шинжилгээ ухаанын сүмсний талаар явуу гэж үздэж байгаа юм бэ гэдэг талаар ярина. Аа за өнөөдрийн ярианы гол их суулжин Fancher, Rutherford гэдэг хүмүүс юм бичсэн Pioneers in Psychology болон Besbart гэдэг хүний бичсэн Historical and Conceptual Issues in Psychology гэдэг хоёр ном нас гол гол юмнууд нь явж байгаа. Тэгэхээр сэтгэл судлалын салбарын үндсэн юу нэ энэ сүнсийг судлахаас эхэлсэн юм байна л да. Гэхдээ энэ сүнс гэж нөгөө хүн айлгаад яваад байдаг цагаан өнгөтэй сүнс биш шүү дээ, тийм ээ. Энэ подкаст дээр болохоор нөгөө хүний амин сүнс чамаа хинбэ гэдгийг тодорхойлж байгаа сүнсэлд гэдэг утгатай сүмсийг нэрнэ. Одоо англиар бол soul гэж нэрлэж байгаа. Тэгэхээр сүнс гэх хэллэгүүд нөгөө утгаар нь Тэгвэл хамгийн түрүнд толгойд да орч ирээд яах вэ? Тэр биш. Аа сэтгэл судлалын ер нь эхлэл нь боёо даа брах хамгийн эрт эртний грекийн филосоч фэсофчад... сүнсний талар ном хайлцаж судалснаар эхэлсэн юм байт мал л та. Одоо Монголоор сэтгэл судлал гэж хэлээд байгаа англиар psychology гэдэг үгний psych гэдэг үг нь грек хэлнээр амьсгал гэдэг утгатай. Logo нь болохоор учир шалтгаан гэдэг утгатай юмаа л та. Тэгээд Яагаад энэ сайк буюу амьсгал гэдэг үгийг хэрэглэсэн бэ гэхээр тэр үеийн философичдын судалмаар байсан зүйл нь амьд амьтнад л байдаг, хүсэн амьтнад байдгүй тийм зөвл байсан болохоор ингээд амьсгалтай зүйрлүүлж амьсгал гэдэг үгийг хэрэглэсэн байгаа. Анх хол ингээд сэтгэл судлал гэдэг концепт нь бол байхгүй шүү дээ тий. Тэгэдэг юу хүнийг ингээд амьтай болгоод байна юугэн хүнийг ингэж бодตก болгодог байноу юу хүнийг ингэж хөдлөгдөг болгодог байноу гэдэг судалмаар гээд кэсвэн уднэс сэтгэл судлал гэдэг судалгааны салбар бий болсон магаахгүй юу тэрнийг одоо амьсгалтай зүйрлүүлч сайк гэдэг үгээр хэрглэсэн энэ сайк гэдэг нь болохоор грек хэлнээр байгаа шүү дээ тий нэг англи хэл рүү нь орчууллангуд орчин цагт орчууллангуд soul гэж орчуулагддаг жаагаан Нэг Монгол хэл рүү суулыг нь Монгол хэл рүү орчуулах үг сүмсэл цаа гэдэг тийм ээ. Тэгээд манай монголчууд ч гэсэн яг энэ грекчүүдийн хэргэлдэг утгаар сүнс гэдгийг хэргэлдэг байсан магаа. Тэгээд сүнс сүлдэхгүй амтан гээл өмжийсэн цог залбог гоохны хилдэх тийм ээ. Сүнсэн зайлах, сүнсэн хоргодох гээл нөгөө сүнсэн зайлчвал тэр хүн ам амгүй болчтой шүү дээ. Тэ ярд хөдөлгөөнгүй болчтой. Тэгээд сүнсэн хоргодох гээл тэр хүний одоо ингээ айс санааж, оюун ухаан нь энд үлдчихсэн байна гэдэг утгаар хэргэлдэг. Тэгэхээр साइक сүмс хоёр бол байга... яг тухайн үеийн грекчүүдийн хэрэглэдэг байсан сайк манай монголчуудын хэрэглэдэг байсан сүмс гэдэг хоёр үг бол ер нь хоорондоо адилхан утгатай үг юм байна гэж би түгнээд би сүмс гэдээ орчуулж байгаа шүү өөр юм биш юу гэж орчуулж байгаа би яасан мэдэхгүй наа гэхдээ яг англи хэлний soul гэдгээс бас бас бол ер нь шууд сүмс гэж орчуулдаг юм л та за тэгэхээр эртний грекчүүдэд болохоор сайк гэдэг нь ер нь ийм өргөн утгатай сэтгэв байсан юм байна л ба Тэгэад орчин үед болохоор साइкологи гэдэг нь бас нэр нь нэлээд нарийн утгатай болсон. Одоо бол साइкологи гэдэг шинжлэх ухаан нь одоо хүний майнд буюу оюун санаа яаж ажилладаг, гадаад орчныг яаж таньж мэдч, тэр нь ягаад ямар хариу үйлдэл хийдэг вэ гэдэг талаар судалдаг шинжлэх ухаан болоод байгаа юм байна л та. Одоо анх эртний грекчүүд одоо хүний сүнсний талаар ярахта. Сүнс гэдэг хүний биенээс тусдаа эд байдсан юм байна та тэдний материалыг би энэ ямар байхаа гэдэг тал дээр маргалддаг байсан. Зарим нь болохоор сүнс л агараас бүтсэн ээ гэдэг. Яг тэгэхээр энэ бол хүний амьсгал халттай холбоотой байгаад. Аа зарим нь болохоор энэ бол галтай холбоотой. Яг тэгэхээр хүн амьд байхтай халуун байдаг, өвчгээрээ галгүй болчтой. Халуун биш болчтой болохоор тэр гал нь гараа алчтсан мана тэгэхээр сүмс нь галтайж тараа гэж үздэг байсан. Тэгэлийн имэрхүү маягаар ян зүрийн санаанууд гардаг байсан. Тэжээд хэсэв очив энэ сүнсний нэг материалын биеийн талаар бас нэг ярих байлсан. Яаран яаж ажилладаг юм бэ гэдэг талаар яаж бид нарын өдөр тутмын амьдралд нөлөөлөод гэдэг нь тэр талаар ер нь задлан шинжилгээ хийж эхэлсэн мэн л та. За эдгээрийн талаар тодорхой ярьсан философт нь ер нь Сократос эхэлж байгаа. Аа Сократын талаар танилцуулах юм бол одоо манай эриний өмнөх 470 онд Афин хотод төрсэн тэр үеийн филосовт маш ганган чаман гэдэг сурагчдаас аяурх төлбөр авдаг гэсэн бол Сократ бараг сургалтын төлбөр авдаггүй. Тэгээ уран хай норхой ховцтой яВДдаг тийм хүн байсан юм байна л да. Сократ хүний сүнсний талаар юу гэж үздэн байх хэр. Хүний бие үхэхэд сүнс нь өөр биед сууж дахин төртөг. Сүнс бол үхдэггүй гэж үздэн байгаа. Тэгээд сүнс нэг биенээс нөгөө биед шилжихтэй өмнөх амьдралынхаа мэдлэг мартахдаг. Гэхдээ асуулт асуух логик юм бол алтаг болх замаар зарим мэдлэгийг сэргээж болноо. Тэгээд ямар ч хүн үннийг мэдэх чадвартай гэж үтсэн байгаа. Үүгээрээ Сократ бол өөрөө өмнөх философтас өөр байсан. Тэгээд Сократас өмнөх нь болохоор зөвхөн язгууртаан хаад нойтл юурын туйлын үнний талаар мэдлийг олж авч чадна гэж жирийн хүмүүс бол туйлын үннийг олж мэдэх чадваргүй гэж үздэг байсан бол Сократ бол бүх хүмүүс жирийн иргэд ч гэсэн туйлын үннийг өөрсдөө бодож алц чадах чадвартай гэдэг санаа гаргасан байна. Сократын сүнсэн дахин төрдөг гэдэг бол бас манай буддийн шашны үжил сурталтай адилхан байгаа хэрэгтэй тийм ээ хойд төрөлтөд дахиад үр амтан болж төрдөг гэдэг дээ. Бас Сократын хүн амьдралын талаарх үннийг өөрийнхөө дотоороос ухаж гаргахын тулд өөрөөсөө олон асуултуудыг асууж ээж логикнуудыг нь хайж логиктэйг нь хоож явчиж тэр нэг олж авна гэж үзтгэн буддийн шашин нөгөө лам нар бясалгал хийж суудаг нь яг тэрнээс гаралтай харагддаг. Эртний грикийн философичд ер нь орчин үеийн шашин ингэж том түгэн дэлгэрхэснээс өмнө амдарч байсан. Тийм болохоор миний бодлоор одоо тэднэрийн үзэл санаанууд араб нэтхээгээр дамжаад бас буддийн шашинд нөлөөлсөн болов уу гэж боддөг. За за тэгээд Сократ 70 нас нас хүрдэг жил Ахин шинэ засгийн газарны сокротик засагас уруйсан залуучуудыг уруу татсан гэдгээр хэрэгэр баривчилж шүүх хурл алсан байна. Тэгээд энэ шүүх хурл дээрээ өөрийнхөө нөгөө үннийг олตก аргаар шүүгч짓тэй тэмцэлцсэн боловч ятгах чадалгүй хор ууж өөх цаазаа ял сонссэн. Кیتے энэ шүгчтэй ятгах чадах байсан гэдэг бол асуудалтай ягд гэрээн анханасаа тэр хүмүүс юу н алхах гэж барьвжилсан өөрийгөө юу гэж хамгаалах бол тейдэрт нэг нөлөөгүй байсан гэж хэлэгддэг. Тэгэ түүний шавар хүнлч бишэрдэг хүмүүс нь шоронгоос оргуулъя гэсэн боловч Сократ тэр төлөвлөгөөг хүлээж аваагүй. Сүүлийн философийн мэтгэлцээний хийгээд тэр хорыг сайн дураараа ууч нац ачилсан юм байна. Тэгэхээр Сократын өөрөө бичиж үлдээсэн тэмдэглэлүүд байдаггүй. Одоо юмэг бичих нь ной санааг муутагдаг гэж үздэг байсан. Тэгээд ягөө тэгэр Хэрвтүний энэ үздлийг Шэ Платон эсрэг үutcж одоо бичиж үлдээгээгүй байсан бол бид нар хязаач Сократын үсл санааны талаар энд мэдхгүй өнгөрөх байсан. Грек философичдын донд дараагийн хамгийн том хэм бол Сократын Шэ Платон Сократын <плотог> амьдралын талаар танилцуулах юм бол оо да, язгууртны гэр бүлээс гаралтай афенд ойрлцоогоор манай эртний өмнө 424 онд төрсэн. Хэдийгээр язгуурттай айлын хүүхэд тэр үеийн өндрөөөр өнлөгддөг одоо үнтэй багш нараас сонгож болох байсан ч өөрийн багшаар Сократик сонгосноор амьдралынхаа хамгийн том сонголтыг хийсэн гэж үздэгтэй. Да, тэр Сократ 70 наснаа шүүх хурлаар ороод ингээд цаацлагдах үед Плата хов дүмж 25 настай байсан мөв эн үеийн класс болж Ааз Афинаас зортсон баган. Ингиц зөгтхтг та нөгөө Пифагорын чармыг хийсэн. Пифагорын сургууль дээр зарим цаг хугацаа өнгөрөөсөн. 30-аад наснда Афинд нiléн том хөрөнгө өглөд тэгээд өөрийнхөө сайн дураар хийсэн цөлөглөөс боцж ирсэн багана. Боцж ирээд өөрийнхөө сургуулийг нээсэн мөгөд тэрийг Academy гэж нэрлсэн. Энэ сургууль дээр нэртемт математик, одон орон, философи гэд олон сэдвээр ном хайлтдаг байсан. бас бусдад зааж сургадаг байсан юм байна л да. Тэгээ одоо ч гэсэн ингэж эрдэмтэд цугалж судалгаа хийдэг газрыг академи гэж нэрлдэг нь эндээс гаралтай байна аа. За, Платогийн ингэдэг хүний сүнс буюу soul-тэй холбоотой үзэл бодол нь ачаар хүний сүнс уран усгээс бүтдэг гэж утсан байна. Нэгдүгээрх нь болохоор хүний биеийн цэнгэлийг эдлэх хүсдэг хэсэг. Энэ нь дандаа муу муухай юм хүсчдэг учраас энийг хүний илгэнд байралдаг гэж хэлсэн. За хоёр дахь нь хүний сэтгэл хөдлөлттэй холбоотой хэсэг. Энэ хэсэг нь хүний зүрхэнд оршдог гэж хэлсэн. Энэ сэтгэл хөдлөлттэй холбоотой хэсэг түү хүний бас эрд зориг нь оршдог гэж хэлдэг. Гурав дахьт нь хүний учир шалтгааны талаар боддог сүнсний хэсэг байдаг. Тэр нь тархинд оршдог гэж хэлсэн. За плато энэ гурван сүнс хооронда ямар хайлцаадтай байдаг гэж хэлэхээр ингээд сүнсний биийн цэнгэлийг идэлхийх хүсдэг хэсэг нь болохоор муу хэсэг, аа хоол идэмэр байх, унтмаар байх, нарийн ч цэнгмэр байх гэсний биеиг нэг тийшээ татчихдаг. Хүний ингээд эрд зэрэг сэтгэл хөдллийн хэсэг нь болохоор сайн хэсэг. Энэ нь болохоор эрд зэрэг ор түр муу муха бүхний давж гарахыг зэтгэж биеиг нөгөө тийшээ татчихдаг. Харин энэ хоёрын гол нь учир шалтгааныг бодตก сүнсний эдгэрийг нэг чиглэл рүү чиглүүлж авч явах гэж зорьдгоо гэж утсан байна. Тааник нэг жишээгээр тайлбарлах юм бол тийм өнөөдөр би нэг амар ой хоол хийсэн байлаа гэж хөт юм. Гэхдээ миний нөгөө биеийн жаргалыг эдэлхийг хүсэж байгаа сүнс маань бүгднийг нэгтгэх гээд байна. Гэтэл нөгөө эрд зоргийн сүнс маань одоо зарим нь нэгдэд маргааш зарим нь нэгэх гээд байна. Тэнгүүд энэ хоёрын хооронд нөгөө учир шалтгааныг ярьдаг сүнс маань зөвхөцлийн олж аль нэгийг сонгож нэг биеэр ганц үйлдэл хийлгүүлж байгаа гэж үзэж байгаа байхгүй юу? А гэтэл нэг хувьслын сэтгэл зүйн үнцгэс харах юм бол тэр Харвартын их сургуулийн сэтгэл судлалын профессор Стивен Пинкрин Have the mind works гэдэг нามн дээр ингэж хэвсэн маяг. Амьтд бол ингээд нөгөө зөн совинтай байдаг шүү дээ, тэ. Тэр зөн согндол ингээд захарагдаж юм хийдэг. Жишээ нь амтэн бол өнөөдөр их хооллох юм бол гитсэд үртэл бүгднийн идэгсэн зөн сонтовоо таага тийм үү. Гэтэл хүн болохоор ингээд биднэр өөрсдөө энэ зөн совнгоосоо тасарцсан стаан амарлаа хөвгчцэн зүүн совин ер нь байхгүй бол цаант гэж үзтэг. Гэтэл тийм биш. Гүн харин ч бусад амтдны бодвол хамаагүй их зэн совинтай. Тэдгэрийнхээ донд ингээд зүүн совин болгоно болхондоо үнэлгээд өгнөл төгдөг. Алин надад хэрэгтэй? Алин ашигтэй вэ гэдэгийг үнэлжээч нёгийг нь сонгох тог. Амтан тэг юм болохоор саний хоолны зүйлэн дээр бол нэг зүүн совин нь одоо хоол болцсон дээр ээ гэж хэлж байгаа нөхцэн совин нь болохоор чи атаа таргалцснаа маргааш талын нэ дэ гэж хэлж байгаа. Энэ хоёр зэн совин харьцуулаад үнэлт дүнэлт өгөөд нэг шийдэр гаргах тийм аа гэж хэлж байгаа байхгүй юу. Платогийн ярьсан бол хувьслын сэтгэл зүнчээс харах юм бол бас тийм ч буруу юм биш бас биш байгаа байхгүй те. Яг нь зарим зэн зэн совингийн сайн, эрд зоргийн гээд нэрлэлцэн зарим зэн совингийн муу бин ташаалийн төлөө өдр гэдэр хэлсэн. Тэгээд энэ хоодыг өмнөж дүгндэх хэсгийг нь хүчээр шалтгааны талаар бодтук сүмсэ гэдэр хэлсэн. Ийм л аман байнала та. Энэ нь аль хэвээр бас миний л дүгнэлт чий за. Амарлаг философч хүмүүс өөрөөр тайлбарлж мэддэггүй. За тэгээд Плато бас ер нь хүний сүмс гэдэг тэрхүүнийг тодорхойлох ер нь гол хүчин зүйлэ гэж үзсэн байгаа. Гэхдээ хүний дур хүсэл Сэтэл хөдлөлттэй хэсэг нь болохоор материал л бийтэй, ингээд бийтэй хамт өгчдөг. Харин учир шалтгааныг тайлбарладаг ухамсартай хэсэг нь болохоор материал биш, дахин төрдөг гэдэг гээд утсан байгаа юм. Тэгээд ер нь хүний сүнс нь надаа сансар огторгуйн сүнсний үлдгдэлээс би болсон зүйл. Оддын дундуур ингээд зорчдөг. Хүний бие богн хугац хугацаагаар оршдөг гэдэг. Тэгээд бас сансар огторгуйн сүнснээс би болсон болохоор сайн могийн талар, гоо сайхны талар, бас тэгш байдлын талар хүн төрөлхийн мэдлэгтэй төрдөгө гэж үздэг. Энэ үзлүүдээс надад сонирхолтой санагдсан хэд хэд юм байна. Нэгдүгээрт болохоор хүний шунал, сэтгэл хөдлөл нь ухэд зөвхөн ухамсар, ухааныг авч төрдөг гэдэг хэсэгт их их шашны намлал дээр гардаг. Одоо хүн бол Арын цагаан төрөг хэрэв муу үйл хийвэл тэр нь дөрөв харлал болсон гэсэн үг гэдэг. Үзэл сурталтай болоога их юм байгаа зтой те. Тэгэхээр энэ шашнууд өртний Greekin first soft-ийн үзил яалцгүй нөлөөлөгдсөн юм байна л гэж хэлмээр байна. Дараагийнх нь болохоор хүн сайн муугийн талаас тэгш байдлын тал руу мэдлэгтэй төрдэг гэдэг юм шигтэй те. Тэр нь болохоор миний нөгөө дугаар 2-дэр ярьж ирсэнтэй нийцэж байгаа байхгүй юу? Хүмүүс өгөө авааг тооцдог. Аа дیندө өгдөг гэнтэй амтан бол өрödмө олныг үлдээж чадахгүй. Дیندө авдаг гэнтэй болохоор хизүү үед туслах хамтрагч олж чадахгүй болохоор удаан амьд явж чадахгүй. Тэгэхэр генд нь зөв буруу тэгш байдлыг химжих химжuur байдаг юма гэж ярьсантай нэтэж байгаа. Энэ нэ талар дугаар 2 дээр нэлен телеграмгоо ярьсан. Аа бас дугаар 4 дээр бас нэг хүн госайхны талараа мэдлэгтэй төрдөг гэжсэн шүү дээ тийм ээ. Өрödмө ултайхийн тул саан гэнтэй энэ их таних чадвартай тэрдэг. Жишээ нь шуунд хідэлх гоё өнгөтэй эргтэйг имэгтэйчүүдний илүү үздэг. Яагаад гэвэл тэр нь ингээд сайн хоол эдэж чадах тэр олон өнгийг хадгалж чадахаар ирүүл байгаа гэлдэгтэй. Тэгэхээр энэ нь бол нөгөө шууд төрснөө дараа олон өнгөтэй нь гоё юм байна гэдгийг нийгмээсээ суртггүй. Тэрнтэй адил хүн юу гоё юу муухай гэдэг тал дээр зөвхөн хэмжээний мэдлэгтэй төрдөгөө гэдэг санаага. Ялангуяа тэр нөгөө нөхөн үржихү амьд гарахтай холбоотой бол тэрнээсээш ингээд ямар нэгэн уран зураг фэшн хий талаар төрөх юм мэтлэгтэй төрдөг гэсэн утгатай бас биш лтэй. Плато бас үржилчлүүлээд энэ хүний сүнсний гурван хэсэг болох хүсэл шинэл, эр зориг, очир шалтгааны ингээд хэмжээнууд нь хүн хүнд өөр хэмжээтэй байдаг а бас ингээд тухайн хүн дотоо тогтмол байдаг гэж утсан байгаа энэ алдарт nature versus nurture буюу одоо хүн анхнаасаа зан характерийг өвлөж төрдөг үү анхнаасаа тийм хүн төрдөг үү эсвэл нийгэм нь хүнийг тийм хүн болгодог вэ гэдэг том мэтгэлцээндэр а плато болохоор хүн зан характерийг өвлөж төрдөг гэдэг талд нага одоо бид нараа аав ээжнийхээ генетик авч төрдөг гэж яриад байгаа тийм хүн Ах би болоход боё эр бэлгийн эс эм бэлгийн эс хоёр нийлж үр тогтход тэр хүн ямар царай төрхтэй, ямар бие хатаа, ямар усны өнгөтэй, ямар нүдний өнгөтэй хүн болох вэ гэдэг шийдэгтдэхтэй адилхан. Ямар зан характертай хүн болох вэ гэдэг нь бас шийдэгтдэг гэж байгаа. За энэ талар нэг дугаар хийнэ. Гэхдээ бас энийг ингээд шууд ингээд хэлчихэд бас жирэм дутагтэлтэй. Энэ бол амар нарийн яра, нарийн сэтгэв. Тэгм болохоор шууд хүн хүний зам характер генер шидэгдэн гэж бас хэлж болохгүй. Гэвч те ямар ч байсан ген бол маш том нөлөө үзүүлдэг. Тэгэхээр платогийн ярьж исэн бас бол нэгэн үнний талтай байгаа юм. За нэгэнт платогийн талаар ярьж байгаа болохоор түүний философийн үзлэүдийн нэг гол бага нь болох юмний харагдах байдал, жинхэнэ шинж чанар гэж хоёр зүйл эд юм а гэдэг үзлийн талаар ярив платон гэж үтсэн байгаа юмны ингээд жинхэнэ шинж чанарыг бид нэр олж харддаг. дандаа ямар нэг юмар дамжуулж харддаг. Тийм болохоор бид нэр ингээд юмыг харахад нэг байдлаар бидэрт харагдж байгаа ч гэсэн тэр бол зүгээр л харагдах байдал. эднээс гадна далд тэр нэг биднэри хавдж байгаа обжект материалууд зүйлсэн тэр зүйлийг илэрхийлэх далд нэг шинж чанарууд байдгаа гэж утсан байгаа юм аахгүй юу? Энийг нөө allegory of the cave гэдэг нэртэй алтар таа зүрлээр тайлбарласан байдаг. Энд юг дүрстэлдэг вэ гэхээр ингээд агууд хорогцсон хорогдлоод байлаа гэж бодъя тий. Тэдний гадаад ертөнциос мэдээлэл авдаг ганц зүйл нь цонх байсан гэж бодъя. Хэрвээ гадаа найр надад болоод хүмүүс шингийн үзүүрт ингээд амттын дүрс хадаад алхаж байвал цонхоор орж ирэх тэрний тусгалыг ханад харж байгаа хорогдлоодод бол гадаа ингээд амар амтд явж байгаа мшиг харагдана. Гэ имэрхүү байдлаар хүмүүс нэг нэг юмны жинхэнэ дүрийг нь биш зөвхөн нүдэндээ харагдсаа байгааг нь хүлээж автив юмаа гэж үтсэн байна. За энийг одоо орчин үеийн шинжлэх ухаанаар харах юм бол Плато юмны хийм, физик, математик шинж чанарын талаар яриад исэн юм биш үү гэж ойлгож болохоор байгаа аа. Ягаад тэгэхэр за уус гэд байлаа гэж бодъё те. Уус бид нарт нэг байдлаар харагддаг те. Нэг өнгөгүй шингиэн байдаг тэгэл яг үнэ химии шинж чанарын хараат үзэх юм бол H2O гэж юм байна. Физикийн шинж чанар нэг ч өөр юм байна. Бидний нүдэрэ олж харъ чадахгүй тийм шинж чанарууд материал болгонд байгаа шүү дээ тэ, тий. Тэрнийг олж нэ гэж яриад байсан юм болов уу гэж харагдчихээн л та. За платогийн хүн юмний жинхэнэ дүрийг харъхгүй зөвхөн тэрний тусгалыг л хардаг. Ө, ямар нэг юмар дамжуулж бид нар дээр ирж байгаа зүйлийг а хардаг гэдэг гэдэг нь одоо бол батлагдсан юм баа хгүй тий чинь бид нар юмыг харахта яаж хардаг вэ гэхээр тэр обжект дээр гэрлийн долгион буугаад ойгоод а тэр цахилгаан соронзон долгион нь бидний нүдэн дээр ирж буугаа бож байгааг бид нар харс загаа тэгэхээр бидний хүлээн авч байгаа юм нь болохоор зүгээр цахилгаан соронзон долгион л ага тэр обжектыг илрхийлэх бас нэг дундын нэг юмыг бид нар хүлээн авч байгаа Тэгэхээр бид нар хизээч төр бодит төрийг хартгүй зөвхөнтэнд ойсон гэрлийн долганыг л хүлээж авдаг. Аа дуу чимээг сэдлхэн те агаараар дамжиж чирж байгаа дууны долганыг нь л хүлээж авч байгаа. Тэгэхээр плато юмрх уу хүний метрхүйн юмыг яг тэр чигээр нь хүлээж автдаггүй өөр юмор дамжуулж авдсан байх гэдэг талаар ярьсан байгаа. За өвшөөдгээ нүд юмыг яг байгаагаар нь хартгүй гэдгийг талаар сонирхолтойгоор ярих юм бол ингээд хүнт чинь хоёр нүд байгаа шүү дээ те тэгсэн муậtлаа оо 2 нуддер нэг юм ийм харж байгаа тийм үү тэгэхээр 2 нудэн дээр юм яаж ирж тусдгүйхээр ямар нэгэн обжекти дүрсэн нудэн дээр буугаад хүний нүдний артлын ретина гэдэг юмнэр ингээд жижиг дүрсэн уруу хараад бочж байгаа дээр үеийн камер гээд тэр харах юм бол нэг камерны хальсан дээр дүрсэн уруу харсан байдаг шүү дээ те үний ретина дээр бас тэгж нүдний ретина дээр бас тэгж бодогого. Энд бас тэгээ хоёр дээгэр бож байгаа нэ. Тэгээ ингээд бож байгаа хоёр дээ төрсийг хүн яаж гурван хэмжээст олгож харж ивэ гэхээр тэрник тарих хийдэг байгаа. Тэр уруу харсан хоёр хэмжээст төрсийг тарих боловсруулаад бид нарт гурван хэмжээст нэг төрс олгож харуулдаг байгаа. Тэгэхээр жинхэнэ бодит бага юмыг бид нар харах хүртэл инт олон боловсруулалт болж идэгэх юм л те хаяад тарх ямиг ингээд боловсруулах та буруу боловсруулдаг ийм үе байдаг хаяа бид нар ингээд нүднийхээ зүртнийг юм харсан юм шиг санагддэ шүү дээ те иргэд харахаар байхгүй гэдэг ч юм уу тэгээд нэг жоох юм байх та тарх нүдэнд ингээд тэр дүрсэн буухт тарах юм юм болоо гэж боловсруулад өөр юм бид нарт харуулдаг тэр тийм үйлс байдаг тэгэ нөгөө illusion museumд орч утсан хүмүүс бол амар сам мэдчих байгаа х態 ингээд жишээ нэг өрөөний хоёр болонд хоёр хүн зохсоор нэг нь амар том нэг нь амар жижиг гэдэр харагддаг тэ тэр яг ингээд оптикийн хуулийг ашиглаад бид нарийн тарих яаж хүлээж авсан дүрсөй боловсруулдаг вэ гэдгийг хэрэглээд бий ойлгосон зүйл аагаа за тэгээд плато 40 жил юун академи ахалсан энэ хугацаанд да олон мундаг сэтгэгчдийг бэлдэж гаргасны дунд хамгийн алдартай нь Төвний шавар Аристотл байгаа. За Аристотл бас эртний Грекийн филосовтчийн 80 ориглийнх нь нэг. Сократ, Плато, Аристотл гурав маань юу нэг юм Грекийн филосовт гэхээр л энэ гурийн нэрийг л юун сонсдгийг шүү дээ тийм. Дэ Гэтэл энэ гурав маань юм багш шавьын барилтлалттай юм хүмүүсээс юм л та. За Аристотлын талаар жоохон танилцуулъя. Тэгээ Грэкийн хот хэсэгт жижиг хотод төрсэн. Тэгээ гэр бүлийн язгууртан гаралтай биш. Аав нь маш сайн алдарттай утж байсан учраас тэр үеийн Грэкийн хааны эмч болсон байна. Тэгээ тийм учраас Аристотл хааны хүртээ маш ойр тоглож өссөн. Тэрнад одоо хоёрдугаар Филип хаан болсон байна. Тэгээ Аристотлын аав нь эмч байсан тунд маш их нөлөөлсөн аргахта аавынхаа амчилгээний арга туршилтууд их хаз ажигладаг гэсэн одоо ирээдүйд юм их сайн ажиглаад тэр баримтн дээр тулгуурлаж онцлогоо хийдэг. Туршилтлах практик дээр суурилсан тийм арга барилтай болох тон болсон. 17 насдаа яг нь ингэдэг оюуны хааны ховь тас бус тас их өөрө үг хөлтэлтэй хүмүүс байдаг нь мэдэгдэж афен платогийн шал болж актамд норсон байна. Тэр актамд шилдэх сурагчдын нэг байсан мөг. 20 жил тэнд бахтаа хамгийн алтартай өндөр зэрэгт эртэмтэн болсон байгаа. Одоо 37 настанда Платогийн яг нас эцлэхээ өмнөх нь академик оргиж явсан. Аа оргиж явсан шалтгааныг нь одоо олон янзар хэлдэг. Одоо академик үрдэлгийг өвлөж аваагүй болохоор ч юм уу эсвэл улс төрийн шалтгаан шалтгаантаа байсан болохоор эсвэл нөгөө Платогийн үзэл бодлын хувьд нэг л ялгаатайсэн болохоор тэр үзэл бодлын ялгаанаас улж оргисон болов уу гэж яригддг. Тэгээд академиар ход Афинас гараад Грекийн хойд нутгаар 12 жил амьдарч явсан. Тэгийж явхдаа ер нь байгаль, ус төр, боловсрал гэдэг нөгөө жинхэнэ амьдралыг ажиглах боломж их гарсан. Тэрэнд нь тэрнээ түүнд одоо философийн үзэл санаануудыг дан ном хайлцахаас гадна туршилт хийж эмэг практикар дамжуулж таньж мэдэж болох юм байна гэдэг санааг гаргасан. Энэ бол Аристотлын одоо бусад өмнөх филосовтосоо ялгарах хамгийн том ялгаанаа. Тэгэад Афинаас гараад 12 жил өнгөрсний дараа нөгөө баг насныхын найз нь хаан болсон байсан. Тэгэад Аристотлыг хөтөө гэрийн багш хийгээч гэж урьсан байнал та. Энэ хүн одоо бидний сайн мэдэх Александр the Great гэж аа. За тэгэад Александр the Great өсвөр наснаас эхлээд хаан шéréг үл залхалт автална. Ном заагаад хам болсны хараана Аристотл өөрөө Афина руу буцаж тэнд өөрийнхөө сургуулийг нээсэн ба түүнийг лицей гэж нэрлсэн. Тэгээ одоолт Францад ахлах сургуулиудыг лицей гэж нэрэлдэг. А манай Монголд ч гэсэн тэгээ тусгаа мэричлийн сургалттай ахлах сургуулиудыг лицей гэж нэрэлдэг тийм ээ. За ингээд Аристотл амьдралынхаа төвшд төрөл бүрийн салбарын нийт 200-аад ном хэвлүүлсэн. Одоо мистер Новиттол гэдэг нэртэй. Тони шинжлэх ухааны бүх салбарыг ингээд маш сайн судалсан. Үнэхээр гайхалтай тий. Та хэд ч харамсалтай нэн хэвлөөлсөн номудаас нь бараг үлдээгүй. Дандаа түүний лекцэн цуссан хүмүүсийн тэмдэглэлүүд л үлдсэн байтамий. За, Аристотлын сүнсний талаарх үзэл бодлын юу вэ гэхээр амьд организмүүдийг ингээд нөгөө дистаралд оруулсан байгаа. Хамгийн доод талд нь ургамал, хамгийн дээд талд нь хүн байгаа. Дэдиндс дараалийн хааны орж байгаагаас хамаарат тэр организмийн сүнс нь их энгийн эсвэл нарийн бүтцтэй байдаг. Тийм ээ үхсэн ургамал а амьд ургамал хоёрын хооронд ямар ямар ялгаа байна вэ гэхээр амьд ургамал нь тижэл авч чаддаг бас нөхөн үржиж чаддаг. Тийм болохоор ургамлын сүнс бол зөвхөн нөхөн үржих тижэл авах үйл ажиллагааг л хийдэг гэж үздэг. За ургамлын дээр нэгэн энгийн бүтцтэй амтуд тайсан гэдэгэр амьтад нь ургамлын сүнсний хийч чаддаг, үг хийч чаддаг байх хэр орчиндөө зохицулж хөдлөж чаддаг. Тэрний дэд талын амьтад болох жоохон төвхтэй бүтцтэй амьтадд бол yмеийг санах чаддаг. За яг хүний доор орших эдгээр амьтад бол ирээдүг таамаглаж чаддаг юм тань. Да эдгээр амьтдийн хийдэг үйлчлэгийг харуцдаг сүнсийг мэдрэмтгий сүнс гэж хэлсэн юм аа. Ингээд эдгэр амьд тийм хамгийн дээр нь орших хүмүүс бол ухамсартай ухаалаг учир шалтгааныг бодож чаддаг ухаалаг сүнстэм таа гэж үздсэн байна. За нэг ихээс ингэ сонсохоор ингээд та нарт танилцуулж гэж мадгүй дугаар 3-тээ хүний тэрхний бүтэц хувьслын талаар ярьж хахад яг иймэрхүү шат дарааллаар хүний тэрх хувьсаж бий болсон гэж ярьж ирсэн тийм. Дээ. Аа тэгэхээр хэдин ширхэг молекулаас битэй организм болж өөрчлөгдөх явцад зарим нь ургамал болсон, зарим нь амьтан болсон. Тэгээ ургамал хөдөлтгүй болохоор тарих хэрэггүй, зөвхөн хоол боловсруулах нөхөн үржих ажлыг хийдэг. Хөдөлгөөнт организм болонгууд зарим нь мэдрэхүүн эрхтэнтэй, мэдрэхүүн эрхтнэрээ дамжуулж мэдээлэл гаднаас аваад гадаад орчинд тааруулж үйлдэл хийдэг. Гэтэ энэ хоёрын хооронд зуучлагч буюу тэ гаднаас ирсэн мэдээллийг боловсруулад бие хөдөлгөх дохиог буцаагаад явуулах ажлыг хийдик тарх хүссэн би болсон байгаа. Тэгээ зарим амьтдын тархны хөгчлөл нь энэ дээрэ зөксөн бол зарим ихэнх нь өшөө хөгчөд явсан. Өмнөх болс үйл явдлыг сандаг болсонгууд нь илүү их амьдрах чадртай болсон. За тэрнээс өшөө тэгээ цөөхөн хитэн бүр даураад тархын дотроо ингэдэг гадаад ертөнцийн талаар дүрслэл зургийг бий болгож чаддаг буюу ухамсартай тэрн дунд өөрийгөө болон өөр зүйслийг тавьж харьц чаддаг төлөвлөж чаддаг учир шалтгааныг харьц чаддаг болсон гэж ярьжсэн тий Тэрн тэрний талаар л парага Аристотл ингэж ерцэн санагдчихын л да Тэгээд ингэж Аристотл сүмсийг гурван өөр янз байдаг гэж үсвэн амьдцыг тархины хөгчлөөр нь ингэж гурван өөр байдаг гэ хатценттэйг адилхан юм болж байна. За, Аристотл ингэдэл бусад филосовтас ялгаатай нь сүнс бол хүний биений нэг хэсэг гэж үзсэн маа. Гэтэл хүний нөгөө ухамсартай байдаг, учир шалтгааныг тайлбарлаж чаддаг сүнсийг тайлбарлаж чадаагүй. Энэ бол маш төвөгтэй зүйл байна. Энийг бол ингэж бид нар механикаар тайлбарлаж чадахгүй. Тийм болохоор энэ бол жирийн эд биш бах. Энэ бол эд Ит шидин ямар нэгэн материалаг биш бийтэй нэг агуул өдөөч тараа гэж үтсэн байна. За энд бүрээд грекийн философичдын яриа маань өндөрлж гээд үргэлжлүүлээд он цагийн дараалалар нь ахвал арабын хэдин сэтгэгчдийн талаар танилцуулъя. За нөгөө Александр the Great хаан болоод Нутаг төвсгэрэ томруулах их аян даан хийсэн баган тий. Үүний үр дүнд одоо өөрийн харьяат нутгийг энэтхэг хөртэл зүүн тийш тэлсэн баган. Гэвтэл энэ тэлэлт нь хожим үеийн шинжлэх ухаан, технологийн хөгжилд маш том нөлөө үзүүлсэн түүхэл явдлаасан. Яагаад тэгэхээр Грекчүүд ингэж зүүн зүг рүү явхдаа өөрсдийнхөө ном судар, оюуны бүтээлүүдийг тийшээ зөөсөн. Тэшэ Гэвтэл Грек Ромын соёл унхах тэгий залхамжилж ирсэн нөгөө христийн шашныхан энэ эртний классик грекийн филосочдын оюуны бүтээлүүдийн бүгдийг нустагсан байгаа. Ингээд барон Европод 500-аас 1500 оны хооронд ингээд dark ages гэж нэрлэгддэг шинжлэх ухааны салбарт хөгжил болоогүй он жилүүд өнгөрсөн байхад энэ өн, хооронд арапчууд тэр нөгөө эртний грекийн өрсанғғ. филосочдын бүтээлүүдийг маш сайн хадгалж латин арап хэл рүү орчуулж тэрнийг бас хөгжүүлэх гэж оролдож явснаар за энэ эртний грекийн бүтээлүүдийн бүтээлүүд яагаад аюунгээ чухал одоо болтол байнга ярагдаад байдаг вэ гэхээр одоогийн орчуулааны шинжлэх ухаан өсөж бий болох гол үндсэн суурь нь алсан багаа. За ингээд баруун Европод ингээд dark ages болж байхад арабын ертөнцид аюу их н цэцгэлж хөгчсөн энд шинчилэг ухааны том том олд дамжилтчууд бий болсон. Эдгээрээс танилцуулах юм бол арап тоо зох огцсон. Энэ бол одоо бид нарын хэрэглэдэг араптын тооллын систем. Энэ тоогоор бид нарын одоогийн амьдрал, энэ орч�ийн шинчилэг ухаан, технологийн хөгжлийг төсөөлшгөө одоо энэ тоол ер нь хөгжлийг бий болох үндсийг нь тавьж өгсөн байна тийм ээ. Тэгэхээр энэ тоо гарч ирэхээс өмнө грэкчууд болохоор ром тоо хэрэглдэг гэсэн байгаа байхгүй юу нөгөө Бид нэр одоо юм дугаарлахтай хэрэгэлдэг IMV төргээдэг скетс пүрттик энэ таа то болохоор том тоо бичих, тэгээд нэмэх хасах тооцоол хийх үйлдэлүүдийг хийхэд маш төвөгтэй тойсо. Зарим хүмүүс хэрэв өртний крекчууд ийм арвтын тооллын системийг хэрэглэдэг байсан бол ямар их юм олж авсан нэхээсэн болоо гэж яригддаг эн арап тог гэхдээ араб зохиогддог юм бэлээ энэ тхэгт зохиогдсон гэхдээ энэ тог алтаршуулж дэлгэрүүлсэн хүн нь болохор алкенди гэж нэрлэгддэг арабын эрдэмтэн алкенди энэ арап тог дэлгэрүүлэхээс гадна одоо эртний грэк философичдийн бүтээлийг арап латин хэл рүү орчуулах институтыг тэргуулдаг байсан Тэгэхээр түүний ачаар Плато, Аристотлын олон бүтээлүүд өнөө цагт уламжлагдж ирсэн, орчин үеийн шинжлэх ухааны үндэс болсон гэж хэлэгддэг юм байна. Тэгээд би энэ подкастээр болохоор энэ хүмүүсийн хийсэн ер нь сэтгэл зүйтэй холбоотой хэсгийг нь л ярьж байгаа. Тийм болохоор миний яриаг уур өөр салбарын одон орн физик мэд өөр салбарын маш олон бүтээлүүдэд туурсан байгаа. Өөр нэг арабын ертөнцийн дагуу эрдэмтэн бол Алхазен гэдэг эрдэмтэн баг. Алхазен нь болохоор минит төрөн ярсан хүн юм. Юумиг яаж хардаг вэ? Оптик юм хар хуйлаар нүдэн дээр гэрэл очдөг вэ гэх мэт зүйлийг нээсэн хүн. Алхазенийг нэ нэг ал манай ерний 1000 мэн, оны үед олчжээсэн баг. Энэ нээлт нь одоо хожим сэтгэл судлалын шинжлэх ухаанд маш том нөлөө үзүүлсэн. Одоогийн сэтгэл судлалын шинжлэх ухааны хамгийн том салбар болох одоо гаднах мэдээлэл тархи руу яаж орж энэ мэдээлэл тархин дотор яаж хаан боловсрагджэнь вэ гэдгийг судалдаг сэтгэл зүйн салбарыг танины мэдгийн сэтгэл зүй буюу cognitive psychology гэдэг сүлийн 50 60 жил маш хурцтай хөгжиж байгаа салбар. Одоо сэтгэл зүйн судалгаа явагдаж байгаа хамгийн гол салбар нь бол энэ танины мэдхийн сэтгэл зүйн салбар болчоогаа. Тархины долигоо нэг нь химжил Янзуурийн хүмүүсээр даалгар хэлгээл ажилдаг судалгаанууд хийд нь штэ тийэр тэр ихэд cognitive psychology тал руу байдаг. За бас өөр нэг арабын агуу эрдэмтэн бол Avicenna гэх хүн байна. Avicenna бол одоолтлоо арабын ертөнцийн бахархал болсон эрдэмтэй түүний бичсэн анагаахын ном нь одоо 500 жилийн турш арабын Европод гол анагаахын гарын авлага болж явсан. Тэр үеийн эрдэмтдийн ажил ганц ангаахгүй шүү. Одоо бүх төрлийн салбарыг орлооддөг гэсэн. Тэрний нэг нь нөгөө оо сүнс хүн өгөхээр бидний байхаар олчдаг. Хүнийг хөдөлгөж бодулж сэтгэдэг энэ зүйл нь юу юм бэ гэдэг талаараас олохыг хүссэн. Ависена оо сүнсний талаар нэг ийм тоот эксперимент болоо бодлын туршилт хийсэн байна. Төрснөөсөө хойш оо ямар ч мэдрэхүй ин эрхтнэр мэдээлэл авч үзьегүү та хав харанхууд ямар ч чимээ сонсч үзэггүй ямар ч өнөр өнөртөж үзэггүй ямар ч юмд хүрч үзэггүй хүн байсан гэж бодъё. Ийм хүн өөрийн сүнсийг мэдэрх үү гэдэг асуултыг асуусан байгаа байхгүй яа. За энийг орчуулан хэлэлгээр хэлэх юм бол өөрийнхөө биеийг хязгаарч мэдэрч байгаагүй мурдлоо self were bio өригөө оршин байгааг харч чадах уу мэдэрч чадах уу гэдэг асуулт байгаа байхгүй. Өөрөө энэ асуултанд тэм гэж харуулсан байгаа. Тэгэхээр ингээд бие яаж ч мэдэрч чадахгүй хахад сүнсээр мэдэрч чадна гэдэг ер нь сүнс бие хоёр тусдаа зүйл юм байнаа гэдэг дүгнэлтэнд хүрсэн байгаа. Энэ дүгнэлтийг орчин үеийн хэллэгээр хэлэх юм бол бие хөдөлдөгэр мэдрэхгүйсэн ч ухамсар бол ажиллаж чадна гэсэн болч таарч байгаа. Аа ухамсар буюу consciousness гэж юг хэлж байна гэхээр энэ талараа одоо 2 3 удаа өмнө нь талбарлаж ийсэн. Дахиад товчход урдэх юм бол self verb био хүний оорийгоо мэдэрч чадах байдал бас гадаад орчны талаарх зураглалыг тархиндаа үсгэд өөрийгөө тэнд тэнд тавьж харс чадж байгаа байдал нэмээд өөрийнх нь мэдрэмж тэрнтэй ямар хамааралтай байгааг харс чадж байгаа байдал. Тэгээд энэс өөр нэмэлт тодорхойлолт нь орж ирэх юм нэг зөндөө байгаа хэлтаа нэлээд том үр өгөөтэй юм хэлж байгаа. Энэ ботлолын туршилтыг сонсохоор надаа болохоор матрикс сананд орч байгаа. Матрикс дээр ингээд парахрон ингээд мэдрэхүүгээс ирж байгаа мэдээлгээд нэг хиймэл мэдээлэл үүдээ штэ тий. Эртний до филосовт энэ хэллэгээр бол сүнс нь бол амьдраад байгаа тий. Бие нь болохоор усан дотор орчвол хэвчэж байгаа. Айл сүнс нь тэнд хиймэл ертөнцөд амьдраад байдаг. Авьсэн нь ол энийг байж болох зүйл гэж хэлсэн байгаа. Тэгэхээр хүний сүнс нь бол биенээсээ тусдаа зүйл болохоор тэсэмч орчны нсд ттгэл судлаачд ч гэсэн онлын хувьд бол энэ бол байж болох зүйл гэдэг багхгүй яагаад тэгэхэр яг тэр хүний ингээд биерэ авдаг мэдрэхүйтэй адилхан мэдээллийг тархи руу нөх чадах юм бол тархи бол тэгээд гаднаас мэдээлэл авч байна гэж бодоол тэр симуляшн дотор амьдраад байж болно л гэж онлын хувьд шүү дээ тиймээ гэтээ яг би бид нарын биерэ авч байгаа та адилхан мэдээллийг өгнө гэж багхгүй шүү дээ Тэ юм яригдтив юм байна. Айоо сонирхолтой санагдлаа. Энэ ярианаас та нар барыг сонссон бах. Өтстэй ингээд нэг философичиийн яриад байгаа ухаалаг сүнс ингээд тэднэрийн тайлбар цатах байгаа юмнууд тэ. Одоогийн шинжлэх ухаанд энийг болов ухамсарл гэж үгээр илэрхийлээд яваадаг багхгүй юу? За эдгээр арабын эрдэмтдийн бүтээлүүд болон тэдний орчуулсан Эсвэл грек ин философичт эн бүтээлүүд нь Европт хүрснээр Европод шинжлэх ухаан, технологи цэцгэлэн хөгжих гол үндэс нь болсон. Энэ бүтээлүүд Европод хөрөхид хин хамгийн гол үргийг үүсгэсэн бэ гэхэр монголчууд гэж бас үздэг. Ягаа тэгэхэр монголчууд нөгөө арабын ертөнциг эзэлж Европ руу таван худалдаанаа мөрөх боломжийг бий болгосноор Эдгэр хоёр соёл иргэншлүүднээ хоорондоо эд бараа эрдэм ном солилцдаг болсон. Тэгээд араас энэ бүтээлүүд Европ руу хурсан юм аа гэж хэлдэг. За одоо энэ хөртэл ярьсан энэ зүйлс маань орчин үеийн философийн эцэг гэж нэрлэгддэг Францэн философ Рене Декарт дээр ирж зангагдчихсан юм л та. Рене Декарт болохоор яг орчин үеийн шинжлэх ухаан философик би болгоход маш их нэмэр басан хүн. Тэгэад дан философийн салбарч биш өөр салбаруудад бас нөл төйсөн. Жишээ нь одоо да математикийн салбарт бид нарын бүгдээрэе сайн мэддэг cartesian coordinates буюу одоо хажуу тийшээ x сум зураад хөндлөн y сум зураад нэг цэгийг ингээд нэг, нэг а 2 тоогоор илэрхийлдэг шүү дээ тийм 3 хэмжээст бол нэг цэгийг 3 тоогоор илэрхийлдэг тэр координатын системийг зохиосон хүн байгаа Декарт 1600 он, онд амьдарч байсан энэ үед ч гэсэн шинжлэх ухаан ингэж салбар салбараараа хөгжөөгүй нийлээд нэг судлах тун гэж яВДаг гэсэн түүний амьдралаас танилцуулах юм бол нэлийн хөрөнгөтэй айлын хүүхэд ху одоо багааса ер нь нэлийн эрдэм ном цайм гэдэг нь мэдэгцсэн Франц хамгийн шилдэг сургуулийн хамгийн шилдэг сурагч нэсэн. Ту Тухайн үед ингээд сурагчид нөгөө арабаар дамжиж ирсэн Аристотлын философи, Барабийн эрдэмтдийн бүтээлүүдийг их уйддаг байсан. Тэгээд 16 настайдаа сургуулаа төгсөхдөө би хорвоо ертөнцийн бүх мэдлэгийг юу навчлаа гэж өөрийгөө төүйөл гэжсэн түүхтэй. Тэгээд 20 хэдэн наснаада маш залуудаа одоогийнхоор бол identity crisis дорсон байгаа. Яг тэр одоо миний оолж авсан энэ их академик мэдлгүүд ямарч үн цэнэг юм байх, хүний амьдралд ер нь ямарч тус болохгүй юм байна гэж үзээд нүлэн хямралд орсон. Ер нь бол бүх академик мэдлэге ер нь өөрөө үгүйс гсэн. Тэгээд жинхэнэ хорвоо ертөнциг хармаар байна гэд цэргт явсан байгаа. Энэ үед Европод нөгөө 30 жилийн дайнг их нэрлэгддэг католик протестантуудын хоорондын дайн болж исэн эсвэл нөгөө декарт чин протестантийн талд орсон нэг цэрэг болоод католикотын талд орч нэг цэрэг болоод явж байгаа та. Сайн ни cartesian coordinate system аалсан байгаа. За үүнээс гадна бас түүний бодж олсон нэг агуу юм нь болохоор жинхэнэ үнэн мэдлэгт хүрэхин тулд хэрв төр үзэл бодол сана мэдээжийн үнэн гэж харагдахгүй бол хизээч бүөтэрийг үнэн гэж хүлээж ав гэдэг үзлийг гаргасан мага чин а математик геометрт болохоор хязэт хөдлөжгүүнэн гэж байдаг. Жишээ нь одоо тэгш өнцөгт гурвалжингийн талуудын квадратуудын нийлбэр бол нөгөө талын квадраттай тэнцүү байна гэдэг пифагорын теорем бол бүх тэгш өнцөгт гурвалжин дээр үлчлэх хязэт хөдлөжгүүнэн. Гэтэл философтер болохоор тийм юм байдггүй. Аль 2000 жилийн өмнө грэкийн филосочд энэ ярьжсэн юм эгэл яг тэр чигээр нь ингээд яриад ахаар дэ картта бас нөгөө утгагүй санагцсан бэ төрүүнээс ош нөгөө үнэнэд хүрэх арга эдгээр нэлен орьтны грекийн филосовтос эхэллэг нэгэн үнэн хаана байгаа үн нэг яаж болох вэ нэг хаанаас хайх вэ ямар арга замаар болох вэ гэдэг нэг мэтгэлцээний том сэдэв байгаа штэ тэ энэ болохор одоогийн ингээд нүдэр харах юм бол шинжлэх ухааныг ямар арга замаар явуулах вэ гэдэг дээрэ мгарлаад байсан байгаа байхгүй юу? Шинжлэх ухааны зүгээр хэдүүлээ өөртөө дебет хийж агад үрдөнгө гаргаж ирдэг замаар явах юм уу? Эсвэл хэдүүлээ туршилт хийгээд туршилтын үр дүнгээ ажиглаад тэрнээсээ дүгнэлт гаргадаг арга замаар явах юм уу? Эсвэл одоо энэ декартын санал болгож байгаа. Хитгийн ширхэг ингээд аксиомтэй байж агаад тэрнээс дэрэсээ бусад онлогуудыг гаргаж ирдэг ийм замаар явах юм уу гэдэг гэдэг дээр л хэдүүлдэ бэтигээдсэн байгаа. Доорчгийн шинжлэх ухаанд бол энэ аргуудыг бүгднгийг хэрэгэлдэг. А ямар нэг нэ юм их туршилтаар үр дүн гаргаж ирсэн ч гэсэн тэр дүнэлтээ гаргахтаа энэ дүгнэлт цорын ганц тэр зүйлийг тайлбарлаж болох дүгнэлт байна уу гэдгийг бас хартаг. За тэгээд Декарт болохоор нөгөө геометр шиг философийн салбарт ч ихсэн ингээд хитгэн аксиомтой байгаад тэрнээрээс ингээд онлоодыг босгодог юм болох хэрэгтэй байна гэж үтсэн байгаа. Аксиом гэдэг нь болохоор ингээд мэдээжийн үнэн, батлах шаардлагагүй үнэм. Тэгээд Декарт ингээд философийн салбарт юу хязээч батлах шаардлагагүй үнэн юу байв нэ гэх хайсан байгаа юм. Нэг өдөр өрөөндөө хоргодоц суугаад бүр ингээд ухаалтч унтлаа суус ин гэж байгаа байхгүй тэг сууж байгаад юу болсон мэйгээр ингээд бүх юмыг угсгий гэж байгаа энд мэтрхүүгээрээ авч байгаа мэдээлэл ч н хүртэл орно урд чинь алин байгаа гэдэгт ч эргэлцэж байна ягаад тэгэхэр түрүүн нөгөө нэг түрүүн нөгөө платогийн хэлж исэн юм байгаагаараа харагдтггүй гэдэг үзэл ал хазны хүний нүд юмыг яг байгаагаар нь хардтггүй гэдгийг декарт үтцэн байсан мах хичээл төрн заадаг байсан зүй л тэгэхэр хүний мэдрэхүй гэдэг бас худлаа яарч болдог. Тийм болохоор өөрийнхөө мэдрэхүйт ч гэсэн үнэн гэж хүлээж авахгүй. Чи мэдрэхүйгээ хүртэл үнэн гэж хүлээж авахгүй. Бангууд одоо юу хамгийн үнэн болох вэ? Юу н чи ингээд эргэлцэхэрэггүй үнэн байж чадах вэ гэд бодгонгууд. Миний одоо яг энэ өөрийнхөө бүх зүйлт эргэлцэж байгаа гэдэг маань бодлоо мань үнэн. Тэгэж тэр л хамгийн үнэн зүйл болчихоё. Тэгэхээр Декарт энийг олсон дараада ингэж өөнийгээ тэмдэглэж I think therefore I am гэж бичиж үлдээсэн байдаг. Орчуулах юм бол би бодож байна. Тийм болохоор би оршиж байна гэж бичсэн магайн. Тэгээд энэ сүйд Декартийг илэрхийлэх аягуул сүлд үгэнд болж улцсан. Провогийн бүх юм бодол байж болоход миний бодол оршиж байна гэдэг хүдлэжгүй нэн тэгэхээр би оршин байгаа гэдэ, емаал, гэдэг бол хүдлэжгүй нэмэл гэдэг дүнэлтэн төрж байгаа юм л тэгэл ганц энэ акс юмс ихлээл декарт маш олон санаануудыг гаргасан. За тэгээд энэ санаагаа олчоод декарт шинжлэх ухаанд итгэлэн төрж хэлсэн. Тэгээд гэрте хараад нэлийн хөрөнгө өвлж авсан авсан байсан болохоор мөнгө олох гэдэгт санаа зоохгүйгээр бодох тунгаах ажлуудыг хийсэн маа. Физик бас хүний бие физиологийн талаар нэлээд олон нэлтүүд хийсэн. Сэтгэл судлалын тал дээр ямар нэлт хийсэн бэ гэхээр аа Декарт үсэн амьтан дээр ингээд задлан хийгээд мэдрэлийн судлууд ингээд хүний биер тарахт юм байна. Эдгээр нь нухсаар дамжиж тархинд очиж боогнорт юм байна гэдгийг олсон байгаа. Эндээсээ бол балад рефлекс гэдэг юмыг гаргаж ирсэн. Жишээ нь хүн ингээд галд хөлөө ойртуулахад шууд татаж авдаг тийм ээ энийг бодох завдал гартгүй гэдэг автомат үйлдэл. Энэ үйлдлийг яаж тайлбарлсан бэ гэхээр гаднаас мэдрэгчээр дамжуулж мэдээлэлээд энэ мэдээлэл нь мэдрэлийн суцсаар дамжиж тархинд очоод боловсруулагдаад дахиад мэдрэлийн суцсаар дамжиж хариу үйлдэл хийгддэг юм байна гэхдгийг гаргаж ирсэн баахгүй. Энэ үйлдэл бол бодох завдлахгүй болдог сонголттой биш, автомат хариу үйлөл буюу механик үйлдэл ага. За тэгэхээр Декартд им хүний хэлдэг механик үйлдлүүд гэдэг бас ай юу чухал байсан. Хүний зарим үйлдлүүдийг ингээд механикаар тайлбарлаж жолно. Зармыг нь тайлбарлаж болохгүй. Жишээ нь би ингээд ботж байгаад би энд гараа хөдлөгмөр байнгээ гараа хөдлөгвөл би хөдлөгч чаддаг шүү дээ. Тэгээ нэл ямар ч зэний гаднаас ирж байгаа юм н болж байгаа харь үйлдэл биш. Ингээд дотроосөө би хийгээд шийдээд хийж байгаа үйлдэл. Тэгэхээр энэ үйлдлийг яаж тайлбарлах вэ гэдэг нь Декартд Айоо хэцүү байсан. Ер нь тайлбарлаж чадаагүй тийм болохоор хүний ухамсар, хүний бодох сэтгэх гэдэг ямар ч юм механик үйлдэлэр тайлбарлагдахгүй болохоор энэ бол бурхантай холбоотой, ямар нэгэн бидний тайлбарлах чадшгүй материалтай холбоотой. Тийм болохоор энэ бол сүнсний хийдэг ажил байна гэж үздсэн байгаа. Тэгээд Декарт ингэж хүний биений үйл ажиллагааг механик ингэж маш сайн тайлбарлаж өгсөн мөртлөө яг ухамсар ухааныг нь болохоор ингээд ямар нэгэн ер бусын ингээд материалтай холбоод ингээд тайлбарлалцэнгууд төрний ажизлыг ингээд хүндддэг дагдаг хүмүүсээ хэвд аяа ойлгомжгүй болчих хэлсэн. Тэгээд эндээс хүмүүс асууж эхэлсэн байна. Яаж юм материал биш биет а материал хүний биед нөлөөлөд байгаа юм бэ? Энийг тайлбарлаад өгөөч гэсэн чинь Декарт энийг тайлбарлаж өг чадаагүй. Гэхдээ ингээд Декарт энэ үгсэн хариунаа болохоор сүнс байдаг гэдэг бол тодорхой. Яг гэвэл хэрвхэн сүмсгүү бол ингээ зүгээр л ямар нэгэн механик амьтан бол чинь гэтэл бид нар бусад араатан амьтдаас ялгаатай бид нар э, чөлөөт сонголттой бид нар өмийг бодож сэтгэдэг бид нар өмийг бодож сэтгэж чадчихж ээ гэдэг сүнс байгаагийн гол баталгаа нь гэж утсан байгаа. За ингээд Декарт 53 настай багтна шивэдийн анхан одоо хааны ордонд суух философч болооч э гэж урхаар нь урилгааг нь хүлээгээд авч очсон. Гэтэл хатан хаан философийн хичээлээ өөрийн таван цагт хуваарлсан нь одоо түүний өглөө орондоо хвтаж юм боддог цагийг нь байхгүй болгосон. Бас тэнд байх хугацаанд ихэнх цагаа тэр хатан хааны олд амжилтыг тэмдэглэх намтрыг бичгэд зориулсан. Ингээд хатан хааны өргөөнд ирээд дөнгөж дөрвөн сар өнгөрсөний дараа өвчнээ улмаас нас ноцчиж. За энэ төрөөд ер нь эртний философичдын яриа маань дусчих ин л та. Ингээд ярьсан бүх юмудаа дүгнээд нэг ганц хоёр юм хэлэх юм бол эртний философичд хүний нөгөө ухамсар, оюун ухаан, ой санамжийг тайлбарлаж чатаагүй. Тийм болохоор тайлбарлаж чадахгүй болохоор энийг ер бусын ич шидтэй нэг ямар нэгэн материал байх ёстой гэж үздсэн. Тэр нь тэрнийгээ сүнс гэж нэрэлсэн юм байна. Тэгэхээр одоо орчуу юм цаагт энэ хүний ухамсар, ухаан, ой санамж энэ эртний философичдын сүнс гэж нэрлэдэйснэ зүйлийн талаар юу гэж үзтiin бэ гэдэг талаар одоо нас эхлээд ярья. За энэ нөгөө эртний философичдын хүний биеийн дим материаллог биш ид шидтэй сүнс байдаг бас материаллог биен байдаг гэдэг үзлийг дуализм гэж нэрлэдэг. Гэтэл энэ дуализм оршин тогтнохын тулд Нилэн хэдэн асуултанд хариулах хэрэгтэй болж байгаа. За жишээ нь яаж тэр материаллаг биш бийт материаллаг би хоёр хоорондоо нөлөөлөгддөнтэй юм бэ? Яаж хоорондоо харьцдیں۔ Яаж би бииндээ нөлөөлт ингээд идэлтэлээр тийм. Нөгөө доогоос 400 жилийн өмн Декартын асуулт гарч ирсэн асуулт. Энэ нь асуултанд хариулах хэрэгтэй болж байгаа. За өөр асуулт гэвэл хүн мунтаж яхад яаж сүмсэн хаач тийм. Тэр ус гэж өөр материалтай зөв бийнт да очт юм бол нэгэд тархины гэмтэл болоход яг зарим хүмүүс сэтгцийн өвчтэй байдаг. Эсвэл ингээд нөгөө ухаангуу сэрхүү болцсон мэт дээ шүү дээ. Тэр хүмүүс нөгөө осол мас алд орохоро тархина гэмтэл тэнгэд тэр үед бас тэр хүмүүсийн сүнс нь хаашаа явтыг гээд маш олон ингээд хариулт нь өгч чадхарггүй асуултууд гарч ирдэг. За өөр нэг асуудал нь болохоор хөрөн ангид хоолысон боё хүнд материаллык биш сүнс материаллык бие хоёр байдаг гэдэг үзлийн гол үндэс нь болохоор хүний ухамсар байгаа тийм ээ бидний ухамсар зөвхөн бодож сэтгэдэг маань бидний оршин байгагийн гол үндэс нь бидний өөл хөдлөлийн гол удирдлаган гэж үздэг өөрөөр хэлбэл хүн өөрийнхөө бодож байгаа бүгдийг нь харж сонсож чаддаг хийж байгаа үйлдэлээ өөрөө захирддаг чөлөөт сонголттай амьтан гэсэн үг болж байгаа подтын шашинт ч одоо христийн шашинчдэр чи буруу үйлдэл хийх юм бол сүнс чинь там руу юм эсвэл хойд төрөлтө доод амтан болноо сайн үйлдэл хийж сонгож хивэл дээд жан руу явна эсвэл дахиж дээд төрөлт амтан төрөлт амтан болноо гэж сургадаг тийм энэ нь юу гэсэн үг гээд дуализмд сонголт бол бүрм бидний гарт байгаа гэж үздэг бас дээрэс нь ингээд ухамсараар ороогүй оюуны ажиллагаа гэж байхгүй я ухамсарын биш төвшөнд юу ч болтгоо гэж үг болчихж байгаа. Гэтэл ухамсарын биш төвшөнд олон түхшін... оюуны үйл ажиллагаа олц байдаг гэдгийг батлах нотлоонууд өндөө. Аа эндээс нэгийг дурдах юм бол 1963 онд одоо да, Yale-ийн сургууль дээр профессор Millgram гэдэг хүн хийсэн алдартай судалгаа байдаг. Энэ судалгаанд хүмүүс хэр бусдын үгийг дагах вэ гэдгийг харуулсан байна. Энэ судалгаан дээр юу хийдэг вэ гэхээр Жирийн хүмүүс ингээд судалгаанд оролцдог янз бүрийн ажилтай, боловсралтай хүмүүс зарим нь дөнгөж баг сургууль төгссөн бахад зарим нь бүр их сургуулийн профессор хүмүүс ч оролцсон. Ингээд оролцогчдыг өрөөнд оруулаад өөр нэг хүнтэй хамт чамтай энэ хүн чамтай цуг судалгаанд орж байгаа маа гэж танилцуулж байгаа юм. Гэтэ тэр хүн жинхнээсээ ол судалгаанд оролцож байгаа хүн биш байсан. Тэр судалгааг хийж байгаа хүмүүсийн нэг нэсэн Тэгээд тэр танилцсан тэг. тэг. хүн нь нэг даалгаврыг сураад хажуугийн өрөнд ороод тэр жинхэнэ судалгаанд оролцогч асуултанд хариулах гэж байдаг. Хэрэв буруу хариулт өгөх юм бол судалгаанд оролцогч нэг товч дараад товонд цохиулдаг. Буруу хариулах алганд тэр цахилгааны хүчтэл нэмэгддэг. Өөр оролцогч нөгөө оролцогч бол тоглолцоог хүн нөгөө өрөнд ороод А зихнээсээ ол тэр таг өөригө холбодтук. Гэтэ ингээд товч дарах болгонд нь ёо ёо өвдөж гинээ өвдөж гинээ болио би гаря гэе дуугардаг. Тэгээд бүр цахилгааны хүчтэл нь ингээд хүнд дийлхэрэг бүр ахтар хүчтэй болохон ингээд та нар намайг аллаа штэ болио гэж орилдаг. Сүүлрээг бүр дуугархайлт. За бас нөгөө тэр судалгаанд оролцогчтой хамт өөр нэг хүн тэр өрөөнд цуг байдаг. Тэр хүн нь болохоор зааврыг өгдөг ингээд судалгаанд оролцож байгаа хүн Яна Бийн хүнийг г임тэй гэдэг байна. Энэ хүн амар өвдөт тах шаг байна. Би болио гэнгүүт үгүй энд чи судалгаанд оролцож байгаа юм чи нэг далгуура өргөлдчлүүлэх хэвээр судалгааны заавар бол чи нэг дуустал нь судалгаагаа өргөлдчлүүлэх хэвээр хаджанаас нь хэлээд өг. За одоо дараагийнхад тавчиг дара одоо чи судалгаагаа дуустал нь наатаа хийх хэвээр гэж хэлдэг. Тэр товчлоор тэр самбар дээр ухчаага хүчтэл тэрний учруулж олох хохирлыг ингээд тодорхой бичсэн байдаг. Тэгэхээр туршилт болохоос өмнө туршилтыг явуулж байгаа хүмүүс бол хүмүүс ингэдэж хүчтлэн нэлээй аюултай хэмжээний өндөр болоод ирэхээр оролцогчид бол зөксөн шахта гэж бодсон юм л да. Гэтэл өртөө тим юм болоогүй судалгааны үр дүнд оролцсон бүх хүмүүс өөрийнхөө зөксөн шах гэж бодсон хэмжээнээс давж гарсан. Мас дээрэс нь судалгаанд оролцогчдын 65% нь хамгийн дээд хэмжээнд хүртэл хүчтлээ өгсөн. Тэр хамгийн дээд хэмжээ нь үхэлт хөрөх аюултай гэдээр нь бичсэн байгаа байхгүй тийм товчлол төрн. Тэгээд энэ судалгаанаас юу харагдаж байна гэхээр хүн ухамсартайгаар бүх юмыг шийддэг, хий гэснээ хийдэг. Хүний ухамсар ганцаараа хүний үйлдэлийг удирддаг гол зүйл нь биш юм байна гэдэг харагдаж байгаа. Энэ судалгаанд оролцогчдын ухамсарын төвшний бодол бол би энийг одоо зөксөөмөрэн гэж бодож исэн. Гэтэл зөксөөгөө өргөлчлүүлээд явчих. Яагаад өргөлчлүүлээд явсан байноу гэхээр Ухамсарын биш төвчны ямар нэгэн бодол тооцоолол тэнд өсөн болол өргөлжлүүлээд явсан байж таарах. Тэгэхээр олон хүн бол өөрийгөө хүн алчлаа гэж утсан. Тэгээ хочмон тэр нь ингээд сэтгэл санаа санамт маш том нөлөө үзүүлсэн. Тэгэхээр эндээс хүнд бас ухамсарын биш төвчны бодлууд ингээд оюуны үйл ажиллагаанууд болдсон байна гэдэг бол харагдаж байгаа. За энэ бол зүгээр л а сэтгэл зүйн салбарт болдог олон төршилтүүдийн нэг энэ дээрээс гадна харан хэдэн сая төршилтуд байгаа. Нэг гол нь ухамсарын биш төв шин хүний өөрөө шийдэггүй ботлоод болцондөө байгаа. Энэ энэ подкаст дээр ч гэсэн зөндөө би ярьж байгаа тийм ээ. За тэгээд сүс байд гэдгийг бүлээн зөвшөөрөхөөр дээр дурдсан нэг материаллаг би аа материаллаг биш сүс хоёр юу н хаорондоо яаж би биендээ нөлөөлх ин би би яаж хөдлөх юм тэгээд тарах гимтчгэр яа тэр хүний сүмсэн яах юм одоо ухамсарын биш төвшөнд олж байгаа хүний оюуны ой ажиллагаанууд гэж бас энэ ч юм байна гэд энийг хязгаартай тайлбарлаж чаддгүй болохоор шинжлэх ухааны салбарт дуализмыг ер нь хүлээж авахгүй нэг одоо бол их басан юм байна за тэгсэн чинь энэ дуализмыг эсэр гүцэж материализм гэдэг юм гарч ирсэн байна а материализмыг та яриахаас өмнө одоо хүний таرخны талаарх би юу дугаар 3-аас жоохон сэргээгээд ярил л даа. Дугаар 3-ыг сонсоогүй хүмүүс бол дугаар 3-ыг сонсцоод энэ дээрээ. Дугаар 3-д юу гэж ярьсан бэ гэхээр хүний таرخны үйл ажиллагаа гэдэг бол энэ таرخны бүтэц тентх мэдрэлийн эсүүд нь яаж хол бүтсэн байна гэдгээр тодорхойлогдно. Таرخ ажиллах гэдэг нь тэр мэдрэлийн эсүүд хоорондоо ингэдэг Захиалгаанამდე жолох замаар мэдээллийг солилцож яана гэсэн үг ээ гэж ярьсан. Бид нар ингээд тийшин мэдээлэл олж авах бүрт тэр шинээр мэдрэлийн эсүүдийн холболт бий болж байгаа. За материализм юу гэж үздэг вэ гэхээр хүний оюун санаанд олж байгаа зөвс буюу одоо энэ ухамсар, ухаан, ой санамж, бодол, төсөөлөл, мэдрэмж, сэтгэл хөдлөл гэдг бүт зөс нь үний тархинд мэдээлэл боловсруулахад гарцаагүй зүгээр дайвар бүтээгдэхүүн маа гэсэн байгаа. Өөрөөр хэлбэл оюун санааны бүх зөл бол тархины үйл ажиллагаа. Тэрний үр дүнд бид нар юмыг мэдэрч төсөөлж сэтгэл хөдлөл болж бас боддог гэж байгаа юм. Тэнгүүд энд нгос сүнс маань юу гэсэн болж тарах вэ гэхээр бид нэр энэ тарг зүгээр нэг ямар нэгэн тооцоол хийж байгааг л бид нар сүнс гэд нэрлэдэйсэн болчих юм л та. За тэгээд бүр цаашлах юм бол хэрэв ингээд бид нарын хийх үйлдэл бид нарын сонгох сонголт маань ингээд таرخаны бүтэц ямар байна? Мэдрэлийн эсүүд яаж холбогдсон маань тэрнээс л хамаарч байгаа юм бол бид нарт ер нь чөлөөт сонголт байхгүй юм биш үү гэдэг асуудалас үүсэж байгаа байхгүй юу? За жишээ нь би ингээд ямар нэгэн мөрөвчлийг сонглоо гэж ботё те. Гэтэл би тэрнийг өөрөө сонгосон биш. Зүгээр л анханасаа л ер нь би Тэ мэрэгжилт дуртай багаар мэдрэлийн эсүүд манд холбогдсон байсан бол т би тэр мэрэгчлийг сонгох байсан нь зүгтшгүй зүйл эс юм уу гэдэг асуулт үсэж байгаа. За энд нэг сонирхолтой туршилтыг танилцууллаа та. Энд нэг эм төршилтойгаа 1985 онд Либет гэдэг хүний хийсэн туршилт. А хүний үйлдэлгийг хий гэж ухамсартайгаар бодхоос өмнө тархин төрөлтлөгийг нь хийхэд бэлдэж эхэлсэн байдаг юмаа гэдгийг харуулсан судалгаа. Энэ хэдийгээр ингээд нэг л дээр үт хийгдсэн судалгаа ч гэсэн сүлийн дадлагын судалгаанууд нь энэ судалгааны үрд үнг улам баттгасаар байгаа. Судалгаагаа яаж хийсэн бэ гэхээр ширэн дээр ингээд цаг байсан. Орлолцогчдос ингээд хуруугаа хөдөлгөх үйлдэл хийгэрэ ингээд гэхтээ хуруугаа хөдлөснөхиө дараа яг хэдэн секундэд хөдөлөе гэж а шийтэд хөдөлгөж эхэлсэн байгээд гэхэлээрээ гэж байгааахгүй. Энэд тархных нь өдөвчлтийг байн хэмжиж байгаа. Тэгсэн чинь за би хурууга хөдөлгөе гэж шийтхэс өмнө тэр хурог хөдлөхөд оролцдог тархны хэсэг нь өдөвчсөн байгаа байхгүй юу? Эндээс юу харагдаж байна гэхээр бид нар юмыг бодоод шийдээд үйлдэлэг эхлүүлдэг биш. Бид нар үйлдэлэг эхлүүлэе гэж бодхоос өмнө Тэр хаал эдийн тэр шийдвэрийг гаргацсан байdemandаа гэдэг харагдчихж байгаа юм. Тэр бодлон ингээд характер хөдөлгөönt чиглэлэд ажиллаж эхэлсний дараа орж ирдэг. булч таарч байна. Тэгэхээр хүн хийх үйлдэл өөрөө шийдтггүй алидийн болох ёстой хорвогийн зам эсийг дагаад явд юм бол ер нь Стивен Пинкрын хэлжсэн хам хүмүүс бол олон зэн савтай хам тань зэн савангуудаал та гайвчдаг юм гэдэг үний юм байна л гэдэг болж байгаа юм л да. Ингээ хэлэмгүүд аягүй гунигтай санагдчих байгаа ч тиймээ. Ингээд бид нэр өөрсдийнхөө хувь заяаг шийдтдикгүй зүгээр л бид нар ийм тарихтаа ийм мэдрэлийн хэлбэлдтэй болохоор л ингэж амьдэрч байгаа юм байна гэж яэрхээр надад ч ихсэ амар гунигтай санагдддаг. Гэтсэн чинь 1970 оны үеэс энэ материализмыг эсэргүүцэж функционализм гэдэг бас нэг уурцул гарч ирсэн баг. Но материализм болонгууд ч бид нар чөлөөт сонголтгүй өдөргээ явчихын гол бидний тэгээд юу юм бэ болонгууд нөгөө дуугар хоёр дээр ярьжсэн генэ тарах ал олччихоштой тий. Гэтэл нөгөө функционализм болохоор бид нар гаднаас ирэх мэдээллийг одоо ингээд кодчлоод хадгалаад буцааж гаргаж ирээд өөрчилч чаддаг болсон болохоор энэ чадвар маань бид нарыг тэр гээний даалгавраас зориогоос ер нь чөлөөлж өгч байгаамаа гэж утсаж байгаа. Яг ингэж утсан байх хэр 1750 онд Алан Тьюрингийн Тьюринг машин гарч ирсэн байгаа. Энэ Тьюринг машины гарч ирснээр юг харуулсан бэ гэхээр нэг софтвер био мэдээллийг өөр компьютерт хуулбарлаж суулгаж болох юм байна гэдгийг харуулсан э нэг зарим философичд юу гэж харсан бэ гэхээр тарих мэдлэл гэдэг хоёр чинь яг нэг нэгнээсээ бүрэн хамааралтай нэг зүйл биш юм байна. Энэ хоёрыг тус тусад нь ойлгож үзэж болох юм байна гэж хэлсэн байгаа. Тэгэхээр бидний тариханд амьд гарах, нөхөн өвөрч гээдгээс өөр зарлагтай болгох мэдлэлийг бас суулгаж болно гэсэн үг. За эндээс дүгнэж хэлэхээр юу болж байна вэ гэхээр бидний тарих, мэдлэлийн халболтууд гэдэг маань гэнийн завраар амьд үлдэх, үр удама үлдэх зорилготой бүтээгдэж байгаа. Гэтэл нөгөө талаас нэгэнт ийм таريخтэй байгаа хүмүүс энэ дархны бүтцийн дагуу л бодож сэтгэн өөрийн чөлөөт сонголт гэж байхгүй ямар таريخтай байна тэрний дагуу л бүх юм болж байгаа гэсэв үлчэж байгаа. Тэнгөд functionalism энийг эсэргүүцэж хэдийгээр бид нар тийм таريخтай, тийм мэдрэлийн систем байгаад ч гэсэн Эндэр сууж байгаа мэдээлэл бид нарыг өөр зорилготой болгож байна. Өөрөөр хэлбэл бид нар мэдээллийг боловсруулж чаддаг болохоор чөлөөт сонголттой байж чадна. Генений зорилгын эсрэг үйлдэл хийж сонголтыг хий чадна гэж хэлээд байгаа юм. Хүн free willтэй үгүй юу гэдэг бол одоолт л ер нь ер хідэ бол шийдэлд хүрээгүй аюу нэгэн хүмус маргалттай сэдв. Тэг энэ бас маш том сэдв. Э би яр... асм... өмшэчу... үд... бол нэг хэдэн минутанд яриа дуусна гэж байхгүй би ч өөрөө ер нь энэ тал дээрээс уншиж судалсан юм нэлээм баг байгаа. Тэгээд ирээдүйд нэгэн цагт судалчих юм бол өшөө жоохон телегрангу ярьж маягдакгүй. За энэ хүрээд ярих юм маань бараг дуусж байна. Төсгөлт нь бас хэдэн юм хэлмэр байна л да. За өнөөдөр би яг гэдэм амар Эртний дээр үеийн философит ээ одоогийн сэтгэл зүйн салбарт нэг хамааралгүй бид нарыг өдөр тутмын амьдралтны хамааралгүй юм амар абстракт сэдвэр ярээд өнгөн гэхэр нэгдүгээр эдгээр эртний философт нь хүний сүнс гэж юу вэ гэж ярьсанаар бид нарыг өдөртөч залаад байгаа хүний ухамсар, хүний оюун санаа судалгааны нэг сэдэв болгсон байгаа. Хоёрдугаарт аль 2500 жилийн өмнө тэ хүний сүнс хүний оюун санааны талаар эм системтэйгээр ойлгоё гэж оролдожсэн нь надад айгүй сонирхолтой байгаа байхгүй яа. За 3 даарт нь болохоор орч үйний шинжлэх ухаанд бол энэ сүнс гэдэг хүнээс гараад явдаг тустай биеттэй зүйл биш ээ. Энийг бол энэ бол хүний тархин дотор уршдаг хүний мэдрэлийн эсүүдийн хоорондын үйл ажиллагааны үр дүм юм а гэдгийг токтооцсон байна отоогийн шинжлэх ухаанд бол энийг сүнс гэж нэрэлдэггүй ухамсар гэж нэрэлдэг зүйл болчээ. За дөрөвдөөрт нь энэ сэдвийг өнөөдөр яарсан шалтгаан маань болохоор хүний өөрийгөө үнэлэх үнэлэмжийг яарсан дугаарууд дээр хүний ухамсар гэж нэлен яарсан болохоор ухамсарынхаа талаар бас жоохон дэлгэрүүлч ярмаар гэсэн тэгээд энэ маань энэ сүнс гэдэг сэдвэртэй холбоотойсэн болохоор өнөөдөр энийг бас яарсан байгаа. За ингээд Ярэмэн жуэн... өндрлж байна. Энэ дугаарта таалагдсан бол найз нartагаа хуваалцаарэ. Коммент үлдээгэрээ. За баяр байртэ... таа.